За хятадын өчигдөр өнөөдөр маргааш гэсэн ийм нэг сэдвэр ярьцлах их гэсэн гол зорилгын маань хамгийн чухал хэсэг дээр бид өрөөд байна. За энэ бол Хятад орн өнөөдөр хаана юм бэ? Хятад орны өнөөдрийн одоогийн одоо нөхцөл байдал түүнтэй одоо танилцаж за ямар улс төрийн болон төрийн бодлогод явагдаж байгаа. Хятад орны цаашд юу хийх гэж юу хийх өнөөдрийн одоо амжилт алдаа тэр бүгдийг бас нэг ярилцъя гэсэн ийм төлөвлөгөөтэй байсан. За тэрийг одоо энэ ярилцлагаар бас биелүүлэх гэж бодож байна. За Бээжинд ирээд за эхний өдөр Хятадын одоо түүхийг бид нар ярьсан. За Хятадын түүх ярина гэдэг явсаар байгаад Ар Монгол за өнөөдрийн одоо Монгол улсын түүх рүү орсон. За өнөөдрийн Монгол улс ерөнхийдөө Хятад орн өмнөх хөрш Хятад орондоо гурван одоо салбарт гэх юм уу да талархаж явах ёстой. За нэгдүгээр нь бол Хятад орноос Ар Монголчууд Монгол улсад хоол хүнсний соёл ирсэн. За бидний одоо идэх дуртай цойвон, баянш, бууз, хошор за хамгийн сүлд бантан за энэ бүгд бол одоо Хятадын хоолны соёлууд за Монгол оронд орж ирж бид одоо энэ хоолыг бас өөрийнхөө одоо Монгол махтай хослуулан амттай хоолууд болгон иддэг. За цагаан сараар бидний одоо идэх дуртай баянш бууз бол Хятадын ард түмний бас идэх дуртай хоол хүнс. За хоол хүнснээс гадна Хятадын ард түмнээс биднэрт хоёр дахь одоо том соёл орж ирсэн. За тэр том соёл бол хувцлалтын соёл байгаа. За бидний одоо үндэсний дээл гэж ярьдаг хувцсны одоо гол материал болох торг, дурдан, за имжээр гих мэт давны одоо үнтэй давнууд бол Хятадаас гаралтай. За энэ торг, дурдан бид нар Хятад ард түмнээс авснараа одоо Монгол дээл бол өөрийн гэсэн шин одоо ойдол гэх юм да ямар зүрийн одоо төрлөөр дээлэг бол бид нар одоо ойж өмсдөг болсон. За Хятадын ард түмэн өөрсдөө ч одоо дээлэр гойдог. За тийм үүгээрээ одоо Хятад Монголын ард түмний одоо адилхан тал нь бол торгон дээлэнд дуртай. За дээлнээс хувцлалтын соёлоос гадна гурав дахь том соёл бол Хятад орноос яг ч аргагүй орж ирсэн. За энэ бол урлагийн салбар. За урлагийн салбарт Хятадуудаас одоо бид нарт ятг хуучир шанц хөгжмөд орж ирсэн гэж төрөн хэлсэн. За ардын дууны одоо аянууд бол болон одоо үг за цаашлаад шүлэг яруу найраг бол Хятадын ард түмнээс орж монголчууд бид нар одоо шүлгийн талаар яруу найлгийн талаар бол шин шин ойлголттой болж ингээд Хятад ард түмнээс гурван том соёл бол Ар Монголд орж ирсэн. За өнөөдрийн Хятад орныг бид нар ярихын тулд яг ч аргагүй Ши Чжипин гэсэн энэ одоо ерөнхийлөгчийн номыг ярих хэвээр. За Хятад орны одоо ерөнхийлөгч Ши Чжипин бол коммунист намын хурл болгоны дараа өөрийнхөө хийсэн ажлын тайлан цаашид хийх ажлынхаа төлөвлөгөөг бол ярьдаг. За Ши Чжипин энэ саяны 19 дугаар хурлаас одоо гаргасан шийдвэр төлөвлөгөө цаашид Хятад орн ямар одоо улс төрийн бодлогоор хөгжиж ард түмнийг бүгдийн тэгшрэхтэй сайн сайхан амьдрал руу хүргэх вэ гэсэн энэ ажлын төлөвлөгөөг би бас энд танилцуулъя гэж бодож байна. За түүхэн хэсэг дээр бид нар Күнзийн тухай ярьж байсан. За Хятадын ард түмэн бол Күнзээс хойш гарч ирсэн одоо бүх төрийн удирдагчид бүгдээрээ Күнзийнхаа онол дээр одоо суйрилж явдаг. За жишээлбэл Мао Цэдэн бол Күнзийг дандаа ярьдаг байсан. А гэтэл Мао Цэдний тухай Дэн Сяопин бас ярьдаг. Дэн Сяопинаас суралцдаг. А гэтэл Дэн Сяопинаас залгуулад Ши Чжипин одоо суралцсан байгаа. За Ши Чжипин энэ номоо 19 дугаар хурлаас гарсан өөрийн одоо бичсэн энэ номоо эхлэхдээ Дэн Сяопины иш татлаар эхэлж байгаа. Ном эхлэхдээ Дэн Сяопраар эхэлнэ. За Дэн Сяопин өөрөө Хятад орны хөгжил болон Хятадын ард түмэнд хэд хэдэн сайхан тийм үгнүүд хэлсэн байдаг. Тэрнээс би бас нэг хоёрыг энд давтан одоо хэлий гэж бодож байна. За нэгдүгээр Дэн Сяопин ард түмэнд хамгийн их одоо хүндтэй тухайн үедээ ерөнхийлөгч байсан. За
Альбан нэг артүмэн шин замд гарахын өмнө хуучин замаасаа салахын өмнө маш их эгзэгтэй тийм үед байдаг. Тийм эгзэгтэй хүнд үед хамгийн одоо бас тухайн артүмний том одоо хүүдүүд төрдгөө гэсэн ийм одоо үгээр Си Цзиньпин номоо эхэлж байгаа. Хятад орон цоошин хөгжлийн замд ороход цоошин чадалтай хөвгүүд хэрэгтэй байсан. Тэр хөвгүүдийн нэг бол Дэн Сяопин байсан гэж Си Цзиньпин энд хэлсэн байна. Дэн Сяопин хэлсэн бүгнээс энд иш татаж хэлэхэд би бол Хятадын ард түмний хүү гэсэн байна. Би Хятадын ард түмэнд болон Хятад орондоо гүн хайртай гэж хэлсэн байна. Улс орны одоо удирдахч юм шүү дээ. За. Цааш нь хэлэхдээ миний амьдрал бол Хятад орон. Миний амьдрал бол Хятадын ард түм гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл энэгээрээ юу гэж хэлж байна гэхээр Дэн Сяопин миний амьдрал бол миний авгаа хөхд биш. Миний ээж аав биш. Миний хамаатан садан биш. Миний нутгийнхан биш. Миний ард түм бол Хятадын ард түм. Миний амьдрал бол Хятадын ард түм. Тэгэхээр амьдралаа удирдахч хүн ингэж ард түмдээ зориулдаг байна. Тэгэхээр өөрийнхөө авгаа хөхтөд биш. Өөрийнхөө гэр бүлийнх нь биш. Хувхан бол өөрийнхөө гэр бүлд зориулж болно. А төрийн удирдахч хүмүүс болохгүй гэж байна шүү дээ. За Дэн Сяопин цаашид бас гой гой үгнүүд хэлсэн байгаа. Би энд ингээд бүр баг энэ номыг эхнээс нь ахуулаад дуустал баргалж орчуулмаар санагдаж байгаа байхгүй юу? За энд их гой өгүүлбэр байсан. Би бүр энийг уншаад маш их баярлсан. Тийм. Энд юу гэж хэлж байгаа нөхөр Дэн Сяопин би нэг их олон ном уншаагүй. Тэгтээ би Мао Цзэдэнд бол итгэдэг. Мао Цзэдний үнэнд итгэдэг. Яг бол Мао Цзэдэн бол миний өмнөх том удирдахч. Хятад орныг соёлын хувьсгалаар арчаагүй мухар сүсэгт баригдсан хит өөрсдийнхөө одоо зан заншилтай баригдаж орчин үеийг хүлээж авч чадахгүй одоо модернизейшн гэж нэлдэг. Орчин үеийг хүлээж авч чадахгүй чадваргүй байж хахад Мао Цзэдэн Хятад орныг аварсан. Тэрнээс өмнө Хятад орны одоо зүүн хэсгээр Англи, Франц, Герман, Голланд гэд Европын орнууд колоничл явуулж ирсэн. За энэ үед маш одоо чухал 20 дугаар зууны ихэр Мао Цзэдэн гарч иж Хятад орныг одоо аварч соёлын хувьсгал хийсэн. Шин соёл, соёлыг шинчилж чадсан одоо том удирдахч байлаа. За ингээд Мао Цзэдэн Дэн Сяопин юу гэж хэлсэн бэ гэхээр Мао Цзэдэн нэгэнт ном уншичихсан. Нэгэнт мэдлэгтэй байхад би тэр хүний унссан номыг би заавал дахин давтаж унших хэрэггүй. Харин би Мао Цзэдэнгээс суралцаад Мао Цзэдэнгийн захисан биднэрт үлдээсэн захиасыг хэрэгжүүлж биелүүлэх нь надад чухал гэж хэлж байна шүү дээ. Тийм ямар гоё хэлж байна уу? Өөрөөр хэлбэл өмнөх удирдахчийнхаа хэлсэн өмнөх удирдахчийнхаа захиасад итгэж үнэмшээд тэрэнд 100% эргэлцэхгүйгээр цаашид ажиллаг үргэлжлүүлж чадна гэдэг чинь энэ нөгөө бас л күнзээс ахуулаад л өвгдээдстэй эцэг өвгөдтэй ард түмэн чинь өмнөх удирдахчдийнхаа хийснийг үргэлжлүүлж хийх юм чадвартай байгаа хгүй. Цоошнэр гинт өөрчлөгдчихгүй байгаа хгүй. Унс нэрийг өнөөдрөөс маргааш нэг удирдахч гарч ирээд бүх юм өөрчлөгдчихдөг. Өмнө нь ярилцсан гэрээ байхгүй. Өмнө нь тохирсон тохиргоо бүгд хүчингүй болдог. Тэр их хятад ор мэдхгүй. Хятадын удирдахч нар нөгөө яриад байдаг тогтвортой төр. Ямар ч үед төр ганхаж болохгүй. Улс төрийн өөрчлөлт болж болно. Гадаад нөхцөл байдал өөрчлөгдөж болно. Гэхдээ төр ганхаж болохгүй. Төр тогтвортой байх. Төр тогтвортой байна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэвэл ямар ч үед төр ард түмний талд. Ямар ч үед төр ард түмнийг хохирож болохгүй. Арчилсан хувьсгал болж болно. Социалист хувьсгал болж болно. Капиталист хувьсгал болж болно. Зах зээлийн хувьсгал болж болно. Чөлөөт зах зээл ирж болно. А тэгвэл яах вэ? Ард түм хохирч болохгүй. Энийг л төрийн хар хайрцаг гэж нэрлээд байгаа шүү дээ. Энэ тийм хүнд юм байхгүй ерөөсөө. Төр гэдэг бол ард түмнийг хамгаалах ёстой үүрэгтэй тийм л байгууллага. Тэрс хэдэн улс төрчдийн тэр дээгүүр одоо толгой дээгүүр даван тоглодог тоглоомын засгийн газрыг бид төр гэж нэрж болохгүй шүү дээ. За ийм одоо гой гой
өгнүүдийг хэн Дин Сяопин хэлж өнөөгийн Ши Чжинпин гэсэн одоо энэ хүнд хүний өмнөх удирдагч өмнөх удирдагчаа Ши Чжинпин ингэж номондоо иш татаж өмнөх удирдагчийн хийсэн ажлуудыг үргэлжлүүлдэг юм байна. За ингээд одоо би эндээс дараагийнхаа сэдвээр оръё. За дараагийн сэдв маань мэдээж Монгол хүн би 10 Монголоос онгоцоор нисэж хурж ирээд Бээжинд 7 хоногтой Монгол хүний нүдээр өнөөдрийн Хятад орны хөгжил өнөөдрийн Бээжингийн өөрчлөлтийг харж байна л да. Тийм. Оройн 11 цаг 12 цагт Бээжингийн гудамжаар явхад шөнийн 12 цагт шүү дээ. Яг хөдөөний агаар амьсгалагдж байсан. Тийм. Жилийн өмнө ирэхэд ийм байгаагүй утаатай байсан. Тэгэхээр жилийн дараа ирэхэд шөнийн 12 цагт Бээжингийн гудамжинд хөдөөний уур амьсгал, хөдөөний агаар амьсгалагдж байсан шүү дээ. Тэр энэ бол хиний одоо хийсэн ажлын үр дүнг Ши Чжинпин л хийсэн ажлын үр дүн. Төрийн удирдагч яасан? Жилийн өмнө Бээжин хотыг утаагүй болгоно гэсэн зорилго тавьсан. Тэр зорилгоо яасан? Жилийн дараа биелүүлсэн. Биелүүлсэн зорилго нь яаж гэнэ үү? Гаднаас ирсэн 10 Монголын Монгол надад мэдэгдэн байж шүү дээ. Тэгэхээр энэ арт түмэн ерөнхийлөгчтэй бол бас сэтгэл өндөр л явдаг баг гэж одоо бодож байна. За, Ши Чжинпиний дараагийн нэг том үйл хэрэг бол одоо энэ ном байгаа. За, энд бол Хятадын дипломат бодлогын шинэ философи гэсэн ийм ном байна. За, энэ Хятадын дипломат бодлогын шинэ философи гэсэн энэ номонд өнөөдөр Хятад орн дэлхий дээр хаана очсон байна уу? Өнөөдөр Хятад орны үүрэг даалгавар хийх ёстой тэр хариуцлага шал өөр төвшөнд очжээ. Тэр шал өөр төвшөнд очичоод байгаа учраас одоо бид тэр шал өөр дипломат бодлого явуулах бол болохгүй гэсэн байна. За, энэ номын жишээлбэл ингэсэн байна. Хятад орн хизээч байгаагүй хөгжлийн төвшөнд очсон. Дэлхийн эдийн засгийн чадлаараа дэлхийд хоёрт орж байгаа. Улс төрийн үүрэг нь өнөөдөр Хятад орн улс төрийнхөө үүргээр өөрсдөө нэгдүгээрт явж гэнэ гэж хэлж байна. Тэгэхээр нэгэнд эдийн засгаар хоёрт орчихсон. Улс төрийн үүргээр нэгдүгээр байранд орцсон ийм орн энэ төвшөндөө бодож энэ төвшөндөө бодлого явуулна. Тэгэхээр өөрөөр хэлбэл Хятад орныг Ши Чжинпин юу гэж нэрлэж байна вэ гэхээр 18-р зуунд Европ болсон соён гэгээрэл Европыг өөрчилсөн. Тэгвэл Хятад орн өнөөдөр соён гэгээрэлэг хийгээд Азийн энэ бүх орнууд дотор соён гэгээрэл хийж гэж байна шүү дээ. Тийм. Хамгийн их үүрэгтэй орн гэдгээ бид нар одоо ухамсарлаж дээгүүр бодож дээгүүр төлөвлөж дээгүүр ажиллах хэрэгтэй гэж байна шүү дээ. Тийм. За, энд 100 номын 113-т их гой хэлсэн байгаа. Ши Чжинпин. За, Хятад орн яагаад ийм үүрэг хариуцлагатай болсон гэхээр нэгдүгээрт дэлхийн төвшөнд гарч ирсэн. Хоёрдугаарт БРИКС гэсэн 5 орны хамтын ажиллагааг цааш нь өргөжлүүлнэ гэсэн. За, үүгээрээ Америкийг, Америкийн долларын ноёрхлыг үгүй болгох. Бразил, Хятад, Энтхэг, Орос, Өмнөд Африк гэсэн орнууд. За, хамтарсан энэ бодлогоо үргэлжлүүлнэ гэж байна. За, нөгөөдөгт нь Шанхай хамтын ажиллагааны байгууллага улам үргэлжлүүлнэ. За, энэ бол Төв Азийн, Азийн бүх орнтой хамтарсан Шанхай бодлого явагдаж байгаа. За, энэ бол маш өндөр түвшинд явагдаж байгаа хамтын ажиллагаа. За, харамсалтай нь энд Монгол орн байхгүй байгаа. За, энэ Ши Чжинпин бас нэг хэлсэн үг нь бол өөрийнхөө тойрон байгаа хөрш орнуудтай хэрхэн харьцах вэ? Тийм. Оригинал бодлого боолох. Тийм. Ойрын хөршүүдтэйгээ цаашаа хэрхэн ажиллах вэ гэсэн, хамтран ажиллах вэ? Тэгвэл хамтран ажиллахдаа нэг төвшөнд хин хинийгээ хүндэтгэнэ гэсэн байна. Хизээч дээрэнгүй үйлчл гаргахгүй. Тийм. Одоо бид нар нэг буруу ойлголт яваад байгаа гэдэг л одоо хятад бидрийг боочлох гэж байгаа ч гэдэг нь бидрийг дээрлэх гэж. Ерөөсө тэрийг бол энд ерөөсө бичээгүй байна. Тийм.
Анал хэн хэнэн бидний хамтын ажиллагаанаас хожоотой л үлдэн шүү гэсэн байна. Нэг нь хожоод нэг нь хожигдох биш. За номыг ингээд цааш нь ингээд харж байхад Монгол орныг, Монгол улсыг ерөнхийдөө энтхэг Вьетнам хоёрын харьцаатайгаа адилхан маш их тийм хүндий харьцаатай явж байна. Тэгэхээр энэ одоо яагаад Монгол орн хятадтай ийм ойрхон эдийн засгийн 90 гаруй хувь нь хятадаас хамааралтай байж ч улс төрийнхөө хувьд яагаад ийм ойрын биш хүндий бодлого явуулж байгааг би бас гайхаад байна л да. Тэгэхээр энэ мэдээж одоо монголчууд бидний сүүлийн үед арчил гэдэг нэрийн доор хитрхи одоо тулширч хитрхи одоо Америкийн талыг барьж байгаа маань урд хөрштэйгөө улс төрийн хувьд за цаашид магадгүй эдийн засгийн хувьд таатай биш харьцаа үүсэх юм одоо эвгүй байдал үүсэж болох юм шиг надад санагдаад байна. За энэ яг номын 181 дугаар хуудсанд хэлсэн байгаа байхгүй юу? Relationship between China and Mongolia, Vietnam, India гэж байгаа байхгүй юу? А тэгсэн мөртлөө хуудсны нэгэн доор явж хагаад Казахстан, Кыргызстан, Тажикстантай бол шал өөр өндөр түвшинд харьцсан гэж байгаа байхгүй юу? Яагаад Монгол оронтой улс төрийн хувьд ийм доогуур түвшинд мөртлөө Казахстан, Кыргызстан тийм өндөр түвшинд харьцаад байгаа? Хиний алдаа, хиний буруу? За ийм одоо улс төрийн ийм сонин сонин асуултууд одоо гарч ирж байна. Тэгэхээр өнөөдрийн хятад орнытай танилцахад одоо хятадын маргааш өнөөдөр өнгөрсөн гэсэн ийм гурван сэдвээр ярилцчихад өнөөдөр гэсэн ийм хамгийн чухал энэ үед хятад орн өөрсдийнхөө хариуцлагыг ямар их ухамсарлаж тэгээд цаашид ер нь энэ дэлхий дээр маш их үүрэгтэй магадгүй хятад орноос 10 жилийн дараа ч юм уу дэлхий суралцах хамгийн их үлгэр жишээ, хамгийн их зөв, хамгийн их ёсортхуунтай ийм ард түмэн, ийм улс орн болох тийм одоо дүр төрх ажиглагдж байна л да. За эн чинь тэгэд юугаа хэлээд байна гэвэл нөгөө Күнзээс ахуулаад хятадын ард түмэн мэдлэг боловсрал, техник технологи бол нэг хэрэг. Тэр бол хөгжөөл явж байна. Тийм. Видео камера байж болно, фото аппарат байж болно, автомашин хөгжиж болно, гар утас хөгжиж болно, компьютер хөгжиж болно. А тэглээгээд хүн чанараа алдаж болохгүй. Хүн ёсортхоноо алдаж болохгүй гэж байна шүү дээ. Нэг тал капитализм хөгжиж болно. Тэр зах зээл хөгжиж болно. Баячууд үүсэж болно. Тий том том одоо хөрөнгөтэй хүмүүс үүсэж болно. Улс орон баяжж болно. Хамаагүй. Тэглээгээд ард түмэн хүн чанар алдагдчих болохгүй хэлээд байгаа шүү дээ. Юу ч өөрчлөгдөж болох намайг тойроод техник технологи орчин нөхцөл маань гэрийн тавилга одоо юу гэдгийг хэрэглээ. Тэглээгээд хүн чанар алдагдчих болохгүй. Хүний ёс суртахуун алдагдчих болохгүй. Тэгэхээр өнөөдөр хятад орныг өнөөдрийн хятад орн ярина гэдэг маань дахиад Күнзэл ярих болж байгаа байхгүй юу? Тэр эцэг өвгтэй, өвгдээцтэй тэр нь ном бичиж үлдээдэг. Тэр бичсэн хүм ном бичиж үлжээсэн хүмүүсийнхаа номыг байн байн дахин дахин өөрсдийнхөө номонд иш татаж тэрэн дээрээ суурилж тэрийг цааш нь боловсрунгуу болгож явж чадж байгаагаараа энэ хятадын ард түмний хөгжлийн нууц байгаа болов уу гэж бодож байна. Тий. Анхаарал тавьсан баярлалаа.